За, сайн байцгаана уу? Өнөөдрийнхөө бичлэгээр энэ нэр нь юу билээ? За, ямар ч нэг хөшгөл цэхэд идэг нэг тоглоом байт юм аа. Одоо би тэрийг тоглоно. Одоо би энийг авчихсан байгаа. Уг нь би бүр тэгээс эхлэх байсан. Одоо би ингээ хайстаа тоглосон юм чи хайстаа өнгөрсөн. Одоо эхнээс нь эхлэх биш. Энэ ингээд 10 сая байгаа. Би хоёулууд нь 2 биллион 200 саятай байгаа. За, одоо ингээд бүгд тэр одоо хөшгөл цэхөө. За. Аа гэж байгаа. За, одоо за манайхаан за Roblox дээр ямар тоглоом тоглох вэ гээд хэлээрэй за юу. За, ямар тоглоом тоглохыг их лайк мессеж бичээрэй за юу. Roblox дээр ямар тоглоом тоглох вэ гээд их лайктэй мессежийг би яа. За, манайхаан дүрмийн дагуу хамгийн гоё муухай болох мяу унлаа. Би сая зогсоод гацчихлаа. За, манайхаан одоо зүгээр одоо бүгдээр ингээ мяултай байгаа. Мяул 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 412,500 гэж юм. Одоо бүгдээрээ би яв яв. Я гүйцэтгэхгүй дээ. Бас зүгээр үсрээ үсрээ чи. За, хүмүүс ингээ хурдан явах гэж ингэж үсэрч явд юм билээ. Би тэрийг сайхан копидод авчий те. Хүн аймар. Үй! За, манайхаан ингээ хожигдож байгаа маа. За, ийм л байна. За, миний бэр ортол за одоо штэ follow дараад лайка дараад штэ ой. Тэр хүн штэ 5 5 надад 5 лайк дарж өгөөд нэг биш аа тийм нэг 5 subscribe за нэг subscribe, тэгээ нэг лайк хүрүүд штэ би энэ бэроротноос нэгийг өгнө заа юу. За, зөндөө бэророт бүгдээр сонгоод аваарай. Одоо ингээд би нэр гэх юм бол штэ нөө шинцүү заа юу С үсгэн томоор эхэлсэн заа юу Roblox дээр шүү. С үсгэн томоор эхэлсэн. Тэгээ шинцүү доороо зураас 66 63 гэд бичээд үзээр тэгээ намайг хайж олоорой. Тэгээ надтай найз болоод цуг тоглоод ингээд яаж одоо анхныхаа бичлэгээр уулзж байхдаа баяртай нээрээ намайг анхныхаа бичлэгээр уулзж ийн гэж хэлээгүй маань одоо намайг миний нэрийг хочлох юм бол одоо тэгээд Бабар гээл очиж байна. Бабар тий шинэ YouTuber Бабар шүү заа юу. Бабар дотоод бамбар гэдэг зүгээр Бабар бамбар байсан ч олон л доо. Намайг нөгөө бамбар зарим гэдэг байхгүй юу? Хамгийн аймар нь. Тэгээ яах вэ? Бамбар зарим бол бамбар зарим штэ. Хүмүүс ингээ намайг бамбар зарим гэдэг байхгүй юу? Миний хочиг бабар гэдэг. Угаасаа намайг бага багаас авахуулаад бабар гэд дуудаа сурчихсан байхгүй юу? Би ер нь бол үнэн хэлж байгаа. Би бол ийм хуурамч нэр биш. Миний жинхэнэ нэр ингээ яг жинхэнэ нэр биш л дээ. Миний жинхэнэ нэрийг биш маань нэг жинхэнэ нэрээ одоо хэлээч яах вэ? Намайг одоо хүн Come here. Одоо энэ хажуунаас ээж наваа загнаад. Одоо ингээ манайхаар ингээ баяртай. А ээж загнаад баяртай. Black hole goat. Өнөөдөр юм бичлэгээр ингээд одоо ингээд өнөөдөр бичлэг дуслаа. Лайк болон subscribe дараарай. Бичлэг жоохон богинохон болсон уучлаарай. Дараа би дахиад бичлэг хийнэ за. Хийнэ. Би заавал хийнэ за. Би энэ diamond энийг бол би хүмүүст үнэгүй өгнө шүү. Найз болоод ороод ирвэл ороод ирээрэй. Ингэж эхэлж байгаа хүмүүс авч болно. Эднэрийг бол subscribe бидэнд дараад авч болно заяа. За баяртай..